Цусд сувг үзүүлж бай. Сайн уу залуусаа? Цусд сувг YouTube channel-ийн админаас та бүхэндээ мэдчилж байна. Өнөөдөр би Францисийн хүсэлтийн дагуу YouTube дэх айдас үргэм видеонуудын нэг болох Mariana Mordigal Glescoreгийн тухай дэлгэрүүлж ярих болно. Creepypasta Wiki сайтад бичигдснээр бол YouTube-д Mariana Mordigal Glescore гэж видео байдаг гэнэ. Хайгаад үзвэл хэвшлэн юу ч гарч ирэхгүй. Хаяа ганц илэрч зодвол тэр нь 20 секундын урттай видео байх бөгөөд дараад үзвэл нэг эрэгтэй хүний дүрс өөрлөв чинь ямар ч нүрийн илэрхийлэлгүйгээр анхааралтай ширтсээр сүүлийн 2 секундэд нь үйл явдлыг инээмсэглээд видео дуусна. Гэхдээ энэ нь яг оригинал видеоных нь ердөө нэг хэсэг гэнэ. Оригинал видео нь 2 минутын урттай бөгөөд нийт 153 хүн тэрхүү бүтэн видеог нь үзснийхэн дараа хоёр нүдээ ухаж гаргаад Сан Бруно хот дахь YouTube-ийн төв офис руу шуудангаар явуулсан тохиолдол гарчээ. Үүний дараа уг видеог YouTube-ийн зүгээс нин дараа устгасан гэнэ. Тэдгээр хүмүүс сохорчсон мөртлөө нүдээ яаж шуудангаар явуулсан тодорхойгүй. Түүнчлэн уг видеог үзсэн зарим хүмүүс янз бүрийн байдлаар амиа хорлсон тохиолдлууд ч гарсан аж. Хүмүүсийг оригинал видеог нь хайж олоод аплод хийхээс нь сэргийлж YouTube 20 секундын видеонуудыг нь тодорхой татамжтайгаар устгадаг байна. Оригинал видеог нь YouTube-ийн нэг ажилтан үзсэн бөгөөд үзэж эхлээ 45 секундын дараа аимшигтай ойрлож хашгирч эхэлсэн гэнэ. Өдгөө тэр хүн байнгын тайвшруулах юмны нөлөөнд амьдардаг бөгөөд тухайн үед дэлгэцэн дээр чухам юу олж харснаа огтхонч сандаггүй гэнэ. Тэр үед нэг өрөөнд сууж байсан ажлынх нь нөхөд түүнийг орилж эхэлсний дараа видеог нь унтраах үед ямар нэг юм өрөмдөж буй чимээ маш чанга сонсогдож байсан ба тэдний хэн ч дэлгэц рүү харж зүрхлээгүй аж. Тэрхүү видеог аплод хийсэн хүн олдоогүй, IP хаяг нь устсан байснаас гадна видеон дээр хүн хэн гэдг нь тогтоогдоогүй гэнэ. Дээрх бүгд бол Creepypasta Wiki сайт дээрх мэдээлэл. Сонирхолтой л түүх байна. Гэхдээ багахан судалгаа хийгээд үзэхэд л энэ нь бусад бүх Creepypasta-нуудын адил зохиомол гэдэг нь ойлгогдно. Юун түрүүнд бичигдсэн зүйлээс нь эхлэе. Энд өгүүлснээр бол YouTube дээр хайгаад үзвэл ихэвчлэн ямар ч илэрч гарч ирэхгүй гэсэн байна. Би дөнгөж сая хайж үзлээ. Тэгсэн чинь олон тооны видеонууд гарч ирсэн бөгөөд эдэн донд 20 секундынхан ч байна, 2 минутынхан ч байна. За тэгээд цаашид бол энэ видеоноос болж 153 хүн нүдээ ухаж гаргаж ирсэн гэнэ. Гэтэл Google дээр хайгаад үзэх юм бол үнэхээр тийм явдал болсныг батлах ямар ч албан ёсны мэдээлэл олдсонгүй. Магадгүй YouTube үүнийг нууцлсан гэж үзэх үү? Тийм байх боломжгүй л болов уу? Бүхэл бүтэн 153 хүн нүдээ ухчихад байхад үүнийг хэн ч мэдэгдэхгүй хавдарч чадсан гэдэг юу л бол. За яг үнэхээр тийм байлаа гэж бодоход энэ түүхийг анх постлсон хүн үүнийг хаанаас олж мэдсэн байх вэ? Тэгээд ч YouTube үүнийг нь олж үзээд устгуул гарах хэмжээ авахгүй гэж юу? Дээр нь Creepypasta Wiki бол хэн дуртай нь ороод юм хүм нэмчихдэг сайт биш шүү дээ. Олон баталгаажуулах үүднээс муу ёрын гээд байгаа энэ хүү видеог бүтнээр нь үзлээ. 20 секундын видеонд дээр дурдсанчлан нэг залуу өөдөөс ширтсээр байгаад сүүлийн 2 секундэд нь үйл явдлыг инээмсэглээд л дуусчихв. Үнэхээр уйтгартай видео. Бүтэн 2 минутын видео нь бүр уйтгартай. Бүтэн видеонд нь янз янзын чанга дуу чимээ сонсогдохоос гадна өнөө хүний янз бүрээр өөрчилж янзалсан зургууд үе үе гарч ирсээр 2 минут өнгөрч видео дууслаа. Би нүдээ ухаж гаргаж ирсэнгүй, сэтгэл санааны хувьд ч зөв зүгээр хэвээрээ байна. Одоо бүгдээрээ илүү үндэстэй судалгаа хийж үзье. Хамгийн анх 2008 оны 4-р сард Ervilzee гэгч хэрэглэгч Mariana Mordigal Glescore гэх нэртэй 20 секундын видеог YouTube-д байршуулсан байна. Энэ нь Европын нууцлаг зүйлс сонирхдаг хүмүүсийн дунд түргэн дарахж Unexplained Mysteries Forum, 4chan Sport гэх зэрэг форумод гинжин имэйлүүдээр дамжин Wiki Answers яахуу зэрэг сайтууд дээр хэрэлцэгдэж ингэхдээ элдв зохиомол түүхүүдээр хачаалагдсан явсаар эцсээр Creepypasta.com сайт дээр заларсан аж. Анхлан энэхүү видеог зураг, тоглоом, анимашн зэргийг босодтой хуваалцах боломж олгодог eBounce World гэх сайтын нэгэн хэрэглэгч Лос Анжелес хот дахь зар сурталчилгааны агентлагт ажилладаг нэг залуугийн зургуудыг ашиглан хийсэн байдаг. Тодорхойлбол өнөөх видеон дээр гараад байгаа залуу маань үнэндээ Byron Cortez гэдэг нэртэй энэ хүний зураг болж таарсан. Маркетингийн координатор мэргэжилтэд энэхүү ир интернет хэрэглэгчдийн дунд чамгүй газар авсан аимшигын бичлэгийн гол дүр болцоход явж байснаа өөрөө ч мэдээгүй байсан гэдэг. Ер нь яаж ч бодсон үзэн хүмүүсээ нүдээ ухаж гаргаж иртэл сэтгэл санаанд нь нөлөөлдөг тийм бичлэг байдаг гэвэл итгэхэд бэрх. Энэ бүхний эцэст дүгнэхэд Mariana Mordigal Glescoreтэй холбоотой аимшигт түүх бол зүгээр л зохиомол. Энэ удаагийн видео маань ингээд дуусч байна. Та бүхэнд таалагдсан бол лайк дараарай. Өөр юуны талаарх видеог үзэх хүсэлтэй байгаагаа комментээр бичиж үлдээгээрэй.
Мөн subscribe хийж амжаагүй байгаа бол яг одоо хийгээд дараагийн видеонуудыг маань цаг албагүй хүлээн авч байх үүднээс хажууд нь байх онхны цуган дээр дараарай. Эргээд уулзлаа. Баяртай.